Global MBC-гийн зохион байгуулсан цагаан сарын үйл ажиллагаанд оролцоод маш сэтгэл өндөр байна. Их сайхан цагаан сар болж байна. Солонгост байгаа монголчуудын амьдарч байгаа монгол ээжүүд, монголчууд оролцоод азтан болоод маш их сайхан байна. Ингээд бүгдээрээ модон могой жилдээ азтай, одтой, хямартай эрүүл энх бүгдээрээ сайхан шинэлээрэй гэж хэлмээр байна. Үнэхээр сайхан байна. Маш баяртай байна. Сайн байцгаана уу? Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа болон оюутнууддаа сар шинийн мэнд хүргэе. За, тэгээд би энэ цагаан сарын арга хэмжээнд энэ жил анх удаага оролцож байгаа. Тэгээд оролцсондоо маш их сэтгэл хангалуун байна. За, тэгээд Монголд байгаа гэр бүл болон Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа бүх хүмүүстээ сар шинийн мэнд хүргэе. Энэхүү арга хэмжээг хүлээн зохион байгуулсан Global MMC байгууллага болон бусад байгууллагуудад бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. Тэгээд ирж байгаа цагаан сардаа бүгдээрээ эрүүл энх, аз жаргалтай, сансан бүхэн сэтгэлчлэн бүтэж байхын өлзийтэй сайхан ерөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. За, сайн байцгаана уу. Өнөөдрийн үйл ажиллагаанд орсондоо сэтгэл маш их өндөр байна. Тэгээд өнөөдөр Солонгост байгаа монголчууд маань цагаан сарынхаа үйл ажиллагааг тэмдэглээд бөөндөө одоо сэтгэл маш өндөр, аз жаргалтайгаар энэ өдрийг өнгөрөөлөө. Тэгээд Монголдоо очсон юм шиг ээж аавдаа хайртай үр хүүхдээрээ очсон юм шиг тийм сэтгэл төрлөө. Тэгээд энэхүү үйл ажиллагаа зохион байгуулсан байгууллагууддаа ямар ч гэсэн ажлын амжилт хүсье. Монгол байгаа гэр бүл болон тэгээд хайртай ээждээ сар шинийн мэндийг хүргье.